Монгол орны нэгэн чимэг болсон говь бол байгаль, цаг ур, экологийн өвөрмөц бүтэцтэй улс орны эрдэс баялагын дийлэн хэсгийг хэвлий дорой агуулсан чухал бүс нутаг юм. Гэхдээ говь нутгийн хамгийн чухал эрдэнэ нь зис, нүүрс биш, чандман эрдэнэ болсон ус үлээ. Устай л байж амьдрал оршиж байж уул уурхай, үйлдвэрлэл, хөгжил бий болдог. Харин сүүлийн жилүүдэд байгаль цаг уурын өөрчлөлт, хүн төрөлхтний байгаль орчинд үзүүлэх нөлөө зэрэгээс үүдээд говьд усны хомсдол тулгамдсан асуудал болсоор байна. Иймд оройтхоос өмнө говь нутгийн усыг хайрлан хамгаалж, нөөцийг нь сэргээ нэмэгдүүлэх, хуучин байгалийн тогтцоог нь буцаан сууршуулах шаардлагатай байна. Тийм ч учраас бид эх оронч хамгийн голын урсцыг сайжруулах, төслийн ач холбогдлыг олон нийтэд таниулах, сурталчлах, мөн судлах зорилгоор Монгол улсын ерөнхий аудиторсан Дорж сүрэнгийн Замдан Батаар ахлуулсан нэвтрүүлгийн баг орон нутгийг зориод ирлээ. За манай нэвтрүүлгийн багийнхан маань яг одоо Өөрөнгөө аймгийн Зүүн Баян улаан суманд ирсэн байна. Өнөөдрийн бас бидний нэвтрүүлгийн гол зорилго болсон Онгийн голын ирэг дээр ирсэн байна. Онгийн гол маань одоо цөнгөөн төрөөд маш сайхан урсаж байна. Энэ Онгийн голын одоо бас маш том хэрэгтэй чухал төсөл байгаа шүү дээ. Энэ төслийнхээ тухай та манай үзэгчдэд танилцуулаач. Мөн дээрээс нь Онгийн гол маань одоо хаанаас ихээ авч хэдэн аймгийн хэдэн сумын одоо нутаг дэвсгэрийг дамжин урсаж байна вэ? За Онгийн гол бол Хангай нурууноос их авдаг. Хангай нурууны тэгэхээр энчигээс одоо Уян сум гээд байна. Уян сумын нутаг Хангай нурууны өврөөс нэг 17 одоо жижиг голууд нийлээд их аваад тэгээд урсаж үрдээд за онг гэдэг одоо тийм онгтой чулууг тэрний хажуугаар нэгдээд орохоор Онгийн гол нэртэй болоод тэрнээс цаашгүй цагаан гол одоо ингээ өвтгийн гол гэдэг олон нэртэй. Тэгээд энэ жижиг голууд нэгдээд онг болоод наашаага урсаад орж ирж байгаа. Тэгээ яг нэгдсэн голдролдоо ороод бүрөө орж ирдэг нь Зүүн Баян улааны нутагтаар бол нэлээд одоо онг хүчээ аваад орж ирнэ. Одоо бид нар яг энэ Зүүн Баян улаанаас нэг 14 км урагшаагаан цагаан бургастай гэдэг газрын эхэндээ зогсож байна. За Онгийн гол маань энчигээс бол 248 км урсаад улаан нурц утгадаг гол. За нийтдээ 3 аймгийн 8 сумын нутгийг бол дайрч урснаа. Одоо Өвөр Хангай аймгийн Уян сум, Зүүн Баян улаан сум, Тарагт сум, Арваа ихээ сум, Баян гол сум гэх 5 сум байгаа. Дунд Говь аймгийн Сайхаваа, Дэлгэр Хангайг 2 сум байгаа. За Өмнө Говь аймгийн Мандлаваас цаашаад улаан нуртад сутгана. За цаашаага ихээд бас нэг одоо хүн тойром гэдэг энэ Булган сумын нутгаар бол хайлж ордог гэсэн дээр үед бол Өмнө Говийн 2 сумыг ундалдаг. Ийм одоо сайхан том гол тоо. Одоо бол улаан нуртаач бас очиж чадахгүй наан нь одоо татраад байна шүү дээ, тийм ээ. Ер нь бол энэ 90 хэд оны нэг алт хөтөлбөр гэдэг бий болоод тэгэл нэг алтны уурхайнуудын голын шууд ихэн дээр жижиг голуудыг шууд хааж байгаад одоо жишээлбэл энэ өвтгийн голуудыг бол бүр тас хориод тэр нь гол одоо Онгийн голын гол их одоо сутгал гол л доо. Тэн дээр одоо алтны уурхайнууд бий болсны улмаас Онгийн гол одоо багасч эхэлсэн. Тэгээ багасах үтгийн хэл одоо нөгөө дээр нь бооцсон учраас доошоо урссан явхаа байлаад ер нь сүүлийн жилүүдэд бол Баян гол сум хүртэлгүйч одоо шургачдаг, Баян гол сум жоохон өнгөрдөг. Тэгтээ урссан маш багаар ингэж л явсан. Тэгээ өөрөөр хэлбэл говийн одоо Дунд Говийн 2 сум, Өмнө Говийн 2 сумууд бол огт тусгүй ийм хуурай байдалтай болсон ийм л учиртай. За ингээд энэ төслийг хэрэгжүүлэхэд яах вэ гэдэг зэрэг бол эхлээд тэзүү бол гарах. За тэзүү бэлэн байна. Техник эдийн засгийн үндэс нь байгаль орчин аялал жуулчлалын яамаар батлагдсан. Саядын зөвлөлөөр батлагдсан тэзүүтэй. Тэгэхээр энэ тэзүүгээрээ явна. Гэхдээ энэ дээр яах вэ гэхээр одоо дараа нь ажлын зураг. Одоо наривчсан судалгаа гэж хийдэг. Одоо өөрөөр хэлбэл энд гидролог гэдэг ус зүйн судалгаа, инженер геодезийн судалгаа, геологийн судалгаа, нөгөө геологийн судалгаа. За тэгээд одоо бусад одоо энэ олон судалгаанууд байна л да. Өөрөөр хэлбэл тэнд одоо барилга байгууламж, барих газар, усан сан дотор орох газарт нь одоо түүх соёлын дурсгалт юмнууд юу байна вэ? Хороо бууц, үлжээ хашаа айлхэр орох нь өдөргээ тэр судалгаануудыг бүгдийг наривчж гаргана. За ингээд энэ одоо судалгааныхаа үндсэн дээр байгаль орчин наривчсан үлгээ хийн тэн дээр. Энэ бол тусдаа одоо мэргэжлийн байгууллага хийдэг. За тусгай зөвшөөрөлтөй. Ингээд байгаль орчин наривчсан үлгээ хийлгээд за ингээд өөрөөр хэлбэл судалгааныхаа үндсэн дээр ажлын зураг төсөв гарна. Одоо ажлын зураг төсөв гарахтай зэрэг энэ дээр байгаа төсөв наривчлагдаад гараад ирнэ.
За тэгтээ зэрэг нь дараа нь одоо нөгөө гэрээ хилцэл гэдэг юм одоо юм хийгээд тендерийн зарлаад барилга байгууламжаа барих ажил хийн. За энэ ажлыг бол судалгааны ажил одоо наривчсан зураг төслийн ажлыг бол 2 жилийн хугацаанд хийчих боломжтой. Тэгэхээр энэ 24 онд одоо бид нар энийг зоригтой эхлэх хийчих юм бол 24 он яагаад гэвэл тэзүү нь байж тэзүү гарах шаардлагагүй. Тэгэхээр одоо наривчсан судалгаа зураг төслийн ажлыг бол 24 он 25 он дамжуулаад хийхэд 25 оны сүүлээс энийг бариад эхлэх боломжтой. Онг гол маань 3 аймгийн 8-9 сумаар дамжиж 240 гаруй километр уртастай юм гол ба штэ. Тэгэхээр энэ их урт үргэлжлэж байгаа гол чинь за энэ одоо газар нутаг дээр байж байгаа мал сүргэн ундаална, хүн ард нь одоо хэрэглэнэ. За бас нөгөө малын тижээлийн аж ахуй эднэр эрхлэхэд бол гол ургац усны их өсвөр болох ийм нийгмийн эдийн засгийн маш том өгөөжтэй зүйл байгаа. Дээрээс нь байгаль экологийн тэнцвэртэй байдлыг хангана эднэргээд нэг ялангуяа говийн бүсэд байгаль экологийн тэнцвэртэй байдлыг хангана гэдэг бол одоо өнөө үед бол маш чухал болцсон. Энэ үн дээр бол одоо говийн хүмүүсийн бас санаа сэтгэл зовсон ийм маш чухал асуудлууд байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ төслийг одоо бий болгоход ямар боломж байгаа? Ер нь ямар тохиолдолд энэ төсөл нь сайн хэрэгжих болцоотой байдیں۔ Та өнөө олон жил энэ төслийг одоо ингэж анхаарч хийж тэгээ юунаас болоод хэрэгжихгүй байгаа гэж одоо ойлгох юм. За ер нь бол үнэхээр олон жил ярьж байгаа нүн. Ягаад гэвэл маш чухал одоо төсөл. Ялангуяа говийн бүсэд бол тэр дундаа одоо манай энэ өнгийн голыг дагаад энэ 3 аймгийн одоо 8 сум бол маш их олон малтай сумууд. Одоо дунд хувийн сайхаваа байна, дэлгэр хангай байна. За тэгээд одоо манай Мандловоо сум гэдэг чинь бол тэмээгээрээ одоо устай алдартай. Энэ өнгийн голын дагуу тэмээ их байна. За хонь их байна. Ингээ мал бол энэ ерөөсөө задгаа уснаар угаал малчийг тэмүүлдэг юм биш үү? Яг ийм одоо газар. Тийм учраас малын усан хангамж энэ ч одоо маш их гачигдж байна. За газар тариал энийг дагаад хөгжих боломжтой. Энийг дагаад тэр 200 гаруй километр газар бол цул одоо ой болох боломжтой. Тэнд нь бол хамгийн одоо эхлээд хүнснийхээ ногоог энэ голынхаа уснаас услаад говийнхоо одоо шимтээ хөрсөн дургасан хүнснийхээ ногоог авах боломжтой. Гэх мэтээр таны хэлдэг бол үнэхээр үнэн. За тэгээд одоо тэр хүн модныхоо одоо хөтөлбөрийн хүрээнд модон тариад говийн одоо бүстэй ургалдаг заг сухай хайлаас бүглээс энийг тариад энэ голынхаа усаар услаад ингээд ургуулах боломжтой. Яагаад гэвэл усгүй бол малч хэцүү азар тариал нь тэр хүмүүст хэрэгжихгүй усгүй бол тийм учраас энэ чухал. Тэгээ яагаад одоо энэ хэрэгжихгүй нөхөр бол энэ дээр үнэхээр засаг төрөд бол энэ үнийг төсөл хийгээд маш олон удаа өргөн барьсан янз бүрийн одоо шатн техник эдийн засгийн үндэст бол хэд хэдэн шатнд бол хийгдэж одоо орсон юм байгаа. Тэгээ өнөө хүртэл хэрэгжихгүй бол энэ дээр сэтгэл зүтгэл зутж байна. Нэгдүгээр, хоёрдугаарт нь одоо говьоос одоо энэний төлөө зүтгэдэг ийм одоо төрийн одоо өндөрлөгт хүмүүс их ховор байна л гэж би харддаг шүү дээ. Ховхны хувьд бол сэтгэл алга байна, зүтгэл нь дутаад байна л гэж харддаг. Тэгээ одоо тань шиг ингээд энийг яриад энийг одоо хэрэгжүүлэх юмсан гэдээ явж байгаа ийм залуучууд бол гарч ирж байгаа нэг сайн байна. Ялангуяа өөрчн бол би одоо баяр хүргэмээр байна. Ягаад гэвэл энэ одоо төслийг хэрэг болгох юмсан. Энийг явуулах ямар боломж байна вэ? Та мэрэгжлийн хүний хувьд одоо энэ дээр зөвлөөч явж байгаа тул би хязгааргүй их баяртай байна. Ийм л итгэлтэй зүтгэлтэй залуучууд олон гарч ирээд зэрэг хүчээ нэгтгэе явуул энэ хэрэгжнэ л гэж бодож байна. Хэрэгжихэд маш ойрхон байгаа төсөл. Байгаль экологийн тэнцвэртэй одоо байдлыг хангах асуудал бол өнөөдрийн маш том одоо тулгымцсан асуудал. Энэ бол одоо зохион байгуулалтаас болоод энэ бас тэнцвэртэй байдлыг алдагдуулаад байгаа юмнууд бол сүүлийн үед бол их байгаа. Тэгэхээр бас энэ төслийг үр дүнтэй байлгахад энэ мэрэгжлийн улсууд маш олон жил ингэж одоо хүчин зүтгэж одоо энэ араас явж байгаа. Тэгэхээр хэдүүлэн бас сайхан хамтарч ажиллаад энэ төслийг одоо амьд болгох. Дээрэс нь хамгийн гол нь одоо говийн одоо говьд хуучин байж исэн тэр усных нь нөөц хангамжийг одоо сэргээх. Намайг жоохон бага байхад бол Мандловоо улаан нууран дээр одоо тижээлийн аж ахуй, малын тижээлийн аж ахуй гэж одоо тижээл тарьдаг ийм сайхан нуур байсан. Тэгээд тэр нуурыг одоо сэргээхэд бол говийн хүн бос төрснийхөө одоо бас хүчин зүтгэлгүй яах вэ?
Тэр чинь говийн одоо бүсийн нийлээ олон сумыг хангадаг тийм тижээлийн том одоо үйлдвэр байсан. Тийм байна. Тэгээ одоо нэг хэдэн жил байсан готлолцсон байна шүү дээ. Тий. Одоо Би Дүүранга аймгийн нутгаар явсаар Дундгов аймгийн Сайхан говийн суманд ирлээ. Онгийн голын сүүлийн жилүүдийн нөхцөл байдлын талаар мөн энэхүү төсөл хэрэгжснээр говийн бүсэд чухамдан ямар үр өгөөж өгөх талаар дэлгэрэнгүй танилцлаа. За яг одоо бид нэр Дундгов аймгийн Сайхан говийн суманд онгийн голын гүүрэн дээр зогсож байна. Одоо тэнцээ чин ямар бүтээн байгуулалт явагдаж байгаа лээ? За онгийн голын энэ усыг ашиглаад шар эрэг гэдэг одоо энэ чигээс жоохон зайтай энэ хойшоо харагдаж байгаа энэ одоо газарт 20 гагийн мод үржүүлгийн одоо тийм талбай мод үржүүлгийн газар байгуулахаар агропарк ч гэд нэрлэдэг байгаа юм. Тийм газар байгуулахаар төсөл нь хийгдсэн одоо ингэ явагдаж байгаа. Энэ бол онгийн голыг түшиглэж одоо бий болж байгаа юм ааштай тийм ээ. Энэ бол онгийн голыг түшиглээд 1981 онд хайгуул зураг төсөл нь анх хийгдээд 83 онд баригдаад 64 га бүр 64 гадар одоо төмс хүнснээ нөгөө малын тэжээл тариад ойн зурвс нь одоо энэ тэнд харагдаж байгаа энэ чацаргын төглөөс өндөр хүнээс өндөр тийм болтлоо ургацсан тийм байсан газар тэр газар. Одоо бол тэр газар нь зэрлэгшээд нөгөө энэ төглөл нь устдаад одоо хайлаас голцоохон тарьсан байсан юм да. Тэр эдэр нь байхгүй болоод байхгүй болох явдал хүн огтлол төлсөн баг л да бодвол. Тэгээд талбай нь атарчсан байгаа. Хуучин бол маш их юм ургаж байсан. Тэр нь одоо амьдралаараа батлагдсан газар. Тэгээд мэдээж хэрэг яагаад энд сонгож авах гэхээр онгийнхон голын одоо усыг ашиглаж л эндээсээ одоо тэр ургамал одоо бүх төрлийн говьд тарих боломжтой жимс мод бутлаг ургамал одоо энэ тэр мод гэж яриад байгаа шүү дээ. Тэр хөтөлбөрийн хүрээнд л одоо моднуудыг тарихаар л тэр төсөл хийгдсэн байна. Чандаматаргийн бас нөгөө хэлдгээр энэ онгийн голыг дагсан одоо эдийн засгийн бөгөөд энэ хүн малын одоо бас аж амьдрал нөлөөлөх үс ийм одоо том үйл ажиллагааны нэг үл яхаа аргагүй бодитоор энэ хэрэгжих боломж байна тийм ээ. ус дагаад одоо ургамал те тэр сая Чандамгаа хэлж байгаа тэр жимс гэн ботсог гэдэг ингээд хүн ардтай хэрэгтэй юм бол ус үежилтэй чинь ургана штэ. Тэгэхээр зэрэг энэ усны урсцыг одоо нэмэгдүүлж тогтмол байлгах энэ асуудал хамгийн том одоо чухал асуудал нь энэ л байгаа байхгүй юу? Одоо энэ онгийн гол маань ингээд үргэлжлээд таслахгүй ингээд сайхан урсаад урагшаа өмнгийн говь руугаа очиод ингэх юм бол одоо өмнгийн говийн бас ард иргэд хүм малд одоо үнэхээр юм бас үржил шимээ ач буйнаа өгөх одоо ийм сайхан одоо хишиг буй юм бол байна. Одоо харамсалтай нь бол одоо хүмүүсийн буруу одоо энэ байгальтайгаа харьцаж байгаа харилцаа дээрээс нь цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалаад одоо энэ гол маань бас хангалттай сайн урсахгүй байна тийм ээ. Тий, цаг агаарын нөхцөл байдлыг яг нөлөөлж л байгаа. Хамгийн гол нь одоо хүмүүсийн тэр буруу хэрэглээ гэдэг юм уу зохион байгуулж байгаа. Энэний ялангуяа уул уурхайтай холбоотой юмнуудыг л бид нар юм зохистой болгох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг байгальд ээлгүй гэдэг юм уу байгалийн нөхцөл байдлыг алдагдуулсан уул уурхай бол бидэнд хэрэггүй л байхгүй. Тий. Тэгэхээр зэрэг нь байгальтайгаа зөв харьцах асуудал хамгийн чухал асуудал. Харахад бол мал хүн яриад байгаа боловч цаашдаа энэ говийн цөлжилт энэ нөхцөл байдал чинь энэ ус урсж ижил байгалийн зохистой тэнцвэртэй байдал нь хадгалагддаг. Тэгээд сүүлийн үед энэ зах зээлийн нийгэмд шилжснээр бид нар бас байгалийн тэнцвэрийг алдагдуулах хүний өөрийнх нь үйл ажиллагаа их байгаа учраас энийг л хууль эрх зүйн орчноор нь одоо зохистой болох асуудал бол заашгүй чухал болчиход байгаа. Ийм л юм надад бодогдоод байна л да. Хэдэн жил ажиллаж байна? Биш одоо жил гараатай 5 сар л ажиллаж байна да. За. Хуучин цагууртай техникчээр ажиллаж байгаа. Тэгээд энэ ус руу орсон. Тий өдрийн өглөө 8 цагт хэмжин орой 20 цагт хэмжин. Энэ чинь өөрийн төвшин төрх юм бол 4 цаг тутамж хэмжиж мэдээгээ явуулдаг. Тэгээд хайш нөхөө. Улаанбаатар судал руу.
Манай ч уус судлалынхаа Улаанбаатарт харьяалж явдаг байхгүй манай энэ говийн гол чинь. Тэр өчигдөр нөгөө онгийн эхэн дээр утсан учраас тэнд хүмүүс хайлаагүй байж байгаа. Цүн дөнгөжл төрж эхэлж байна. Тий. Энд чинь амар бохирдолтой байсан. Одоо харин арай урсаад гайг болоод байна. Стон хүмүүс хайлаа цасны ус орж ирэхээр амар бохирдолтой тийм хар бараа ус яваад гэсэн бодлоо. Одоо бас өнгөн цэвэршсэн гайг болцсон байна. Ер нь хэдийн үед багасч тасрах тийм шинж чанар жил болон давтагдах. Одоо ер нь 6 сард штэ. Нодон ч гэсэндээ 6 сарын сүүлээр чинь тэгэл ер нь л их багуулж исэн да. Одоо яанаад гэж бэтлэл тэгэл бороо ороод харин гайгүй сайхан ирсэн наадмын үеэр чинь янзын сарнголтой байсан шүү дээ. Ер нь наадмын өмнө л гол их багасдаг шүү дээ. Тэгээд ер нь наадмын өглөө юу наадмын өмнөхнүүл ирж хамдаг тийм ер нь гол багасхаар сэтгэл санаа, гол ихсгээр баярлах сэтгэл санаа. Мөн тийм шүү дээ. Гол ихсгээр чинь сайхан шүү дээ. Гол багасхаар ч л одоо яана гэж ядаж л ингээд ширх мэрхэн хүртэл гундаал ирдэг шүү дээ. Шарлал ерөөсө хатаал энэ ойр авч хатаал ирнэ. Тэгэл гол ирэхээр чинь ерөөсө ногоороо сайхан цэлийгээл харахад хүртэл сэтгэл уужрал гоё. Яг энэ сайхан овоо сумын хүн. Тэг би энэ нутгийн төрлөх. Намгийн голын өвөн дээр тоглож өссөн үнтэй. За. Одоо энэ мал ундаалчж байгаа бах. Мал сөргөн ундаалч. Газар тариалныг энд одоо мод тарих, суулгац тарих тэр талаас ямар хөө. Тийм манайч энэ онгийн голоон дагаад 4 га цэцэрний талбайтай. Яг нийтдээ айлын юмнууд нийлүүлэхээр 4 га гэдэг юм бэл. Тэгээ тэрийг одоо гол ус багасгаар чинь бас энээсээ усалдаг штэ нөгөө цэцэрнийхаа талбайг. Гол ихтэй үед бол энэ нөгөө голын ойр тарьсан болох төр өөрөө тэндээс услах шаардлагагүй урагчдаг. Тэгээ яг манай сумын хувьд бол бас харьцангуй гайгүй л да. Голтой байгаад идэг. Энэ доошлоод ирэхээр тэр мандал зандал руу энэ улаан нуур тэрээд байгаа улсад бол энэ гол хөрөхгүй байхаар бас хэцүү л байд юм шүү лээ. Манайх бол бас харьцангуй гайгүй шүү дээ. Яг тасраад энэ чи сүүлийн хэдэн жил гэж бүр байх болоод тасрааг болох тэр. Тэгэл нөгөө хэрэгэлдгээрээ хэрэглээл ногоогоо усалдаг нь услаад уудаг нуугаал ингээл малаа усалдаг нь услаад энэс чинь бас айдууд ч гэсэн ингээл сумаас доош хайлууд бол ондоо голоос ууж байгаа шүү дээ. Яг зөв нөгөө онголын уртцыг сайжруулснараа Өмнөгов аймгийн Мандлав сумын улаан нуурын ус нуурыг л одоо тогтмол байлгах гэсэн. Тэрийг дагсан тэнд одоо малын тижэл үйлдвэрлэгээ социализмын үед одоо би болж исэн тэрийг л байнгын тогтмол болгож тэр нутаг орны байгаль экологийн тэнцвэртэй байдлыг хангах, мал сүргийг одоо олшруулах, ард иргэдэд усны хангамж хэрэгцээг нь одоо аль болохоор тогтмол байлгах гэсэн ийм зорилготой л онголын уртцыг сайжруулах гэсэн энэ төслийг сонирхоод яваад байгаа. Ер нь бол яг гадаргын усаа ингэж нөөцлөд ашиглана гэдэг бол хамгийн зөв шийдэлтэй. Одоо энэ гүний ус багасж байна л гэдэг цэвэр усны нөөц болох нь л гэдэг тий. Энэ үед бол энэ гадаргын усыг говь руу явуулж тэнд ашиглана гэдэг чинь тэр гүний удгаас усалж байгаа малаас эхлээл энэ голоос уурчин бүхэл юм амьдралд итгэдэг эхэлнэ шүү дээ. Одоо энэ мандалаа гэдэг чинь бас л сүлжит болоод үнэндээ хэцүү байгаа шүү дээ. Машин сүүлийн хэдэн жил дандаа манай руу нүүж орж ирэн дандаа хоошоо ингээд өмнө говьч ерөөсөө дандаа дунд говь руугаа хоошоо хангааргаа ингээд нүүгээд малчт нь бол амьдрах нөхцөл байхгүй болчихсон. Тэгээ ингээд уусгаал очиод тэрүүгээр ургамал ногоос сэргээд ирэх юм бол бас малчтынхаа амьдралд ч гэсэн энэ бол маш том хэрэгтэй зүйл болох байх гэж бодож байна. Би өөрөө Өмнөгов аймгийн уугуул одоо хүн учраас аль болохоор нутгийнхаа тэр нуур усыг одоо булаг шандыг одоо анхаарч тэрийг хуучин байсан байгалийн тогтцоор нь байлгахыг л хүсч мөрөөдөд байгаа юм л дээ. Тийм учраас л анхаарч ажиллаад. За бид нар Өвөрангай аймгийн нутгаас гараад яг одоо Дундгов аймагт ирсэн байна. За бид нар яг одоо хаана одоо ямар одоо энэ төсөлд маань очиж бүгдэлтэй газар ирсэн байгаа талаар та манай үзэгчдэд танилцуулж өгөөч. За энэ бол Дундгов аймгийн сайхан уур сумын нутаг. Сайхан уур сумынхаа төвөөс урагш байгаа одоо нэг 32-3 км яваад энэ зэг дээр ирж байгаа. За энэ онгийн гол урсч байна. За энэ онгийн голын одоо хамн хонд гээд нэрлдэг. Өөрөөр хэлбэл онгийн гол энэ цэгээс урагшаага задгаач байгаа юм. Задгаар яд ингээ онгийн тал гээд одоо энд бэлтийж байгаа энэ тал бол онгийн тал. Тэгэхээр онгийн тал руу ингээ гач явдаг хамгийн одоо чухал ийм хэсэг нь бол энэ
Тэгээ энэ хэсэг дээр яг хөвгтэй зэрэг бол нөгөө хоёр дахь одоо усан сан өөрөөр сайхан овоогийн усан сан гэд нэрлэдэг байна. Сайхан овоогийн өнгийн хийдэж хэд нэрлэж байгаа юм. Тэр усан сан бол энүүгээр боомт нь байна. За энэ бол нэг 24-5 м өндөртэй бас 800 гарын метрийн одоо ийм урттай ийм боомт бол энэ ч бий болоод за тэгээд энэ ч бол хойшоогоо одоо түрүүчийн зүүн баяууланд хийдгийн орчим нэг 65 сая метр куб ус хоримтлагдах ийм бол том усан сан бий болох юм. За тэгээ энэ одоо энэ өнөөдөр ангийн гол бол үертэй сайхан одоо хаврын шар усны үер явж байна. Энэ үеийг л барьж авах гэдэг байгаа шүү. Тийм л зорилт юм байна. За Зандраагүй бид нар одоо Өрөнгай аймгийн Зүүн Баян улаан сумын цагаан бургасын газар буюу одоо энэ Онголын эхнээс наашаага одоо яваад ирлээ. Замдаа Дундгой аймгийн нутгаар. За тэгээ өнөөдөр яг энэ улаан нуур дээрээ үрж ирээд байж байна. Манлаа сумынхаа нутаг дээр. За энд сайхан ус хүрээд ирчих. Сэтгэл одоо ямар байна? Энэ улаан нуур нь сүүлийн жилүүдэд бас хур бороо харьцангуй гайгүй байсантай холбоотойгоор бас ирээд байгаа. Тэгээ нодны бас улаан нуур ямар хөө энцтэй байв. Та нэг сайхан хөөч өрөөч. За энэ манай улаан нуур ангийн гол маань ер нь урд үрдийн одоо ажиглалтаас харж байхад одоо нэг 4 сарын 4-5 га нэг хан шинэ ихэтэл ер нь ирчээд байд юм л да ангийн. Тэр чи одоо яг ус мус гэсэх одоо яг цаг үйлрлийн юунд яг тийм байдаг шүү. Жилийн жилтэл ер нь боломжтой байхад. Тэгээ яг тухайн үеийнхээ нөгөө цас мөсний их бага шалтгаалаад зарим жил бол наашаа явж байгаад энэ улаан нууртаа хүрч чадахгүй. Сая энэ замын одоо тэр улаан нуурын баригадын дээд ч юм уу саахан энэ Мандловогийн хавьд ч юм уу тэгээд тасарчдаг байхгүй юу? Явж чадах юм байна. А энэ жил бол харин энэ хангай нуруу цас ихтэй байсан баахууд бол нодны бол ангийн гол нэлээд 7 сарын 1-ээс эхлээд сая ирсэн. Тэгээ ерөөсөө урссаар байгаа төлдөтлөө урссан ангийн гол бол. Тийм учраас улаан нууруу нэлээд мөстэй устай хөлдсөн. Ноднгийн анги ус жаахан айжууд 7 сард ирсэн учраас манай хулас зэгс маань тиймээс өндөр ургаж чадаагүй. Нэг адуу өхөр далдрах хэмжээний л ургасан. Ер нь одоо ингээд энэ жилийн хувьд энэ их эрт ирээд энэ 4 сарын эхээр ирчих учраас энэ жилийн хулс бол нэг намар 9 сар болоход нэг тэмээний бүх цугалцах хэмжээний л өндөр ургах байх. Энэ ажилтаас харахад тийм ургадیں۔ Энэ жилийн хувьд бол анги бол одоо их сайхан эрт ирлээ. Бас их сайхан эрч хүчтэй сайхан орж ирж байгаа юм байна. Тэгээ улаан нуурын одоо яг орж ирээд одоо бид нар яг нуурын хөвөн дээр зогсож байна. За ангийн одоо зэгс маань намрын одоо нэг адуу өхөр харагдахгүй байсан зэгс энэ өвөл одоо энд одоо манай энэ Мандалвогийн нэг 10 гаруй мянган тэмээвь. Түүнээс одоо ямар ч нэг 6-7 мянган бараг энд орж ирж идсэн баг. Булган Мандалвогийн бас нэлээд айлууд өвлжсөн багмалт нэлээд байсан. Энэ олон мянган мал идээд улсыг маань нэг ер нь туулаа харахад бараг хонь харагдахаар хэмжээний болсон идсэн байна. За энэ үл яг хоо жилдээ ургаал ямар ч байсан нэг тэмээд алдархаа хэмжээнд хүрнэ. Тэгээ одоо ингээд энэ жил энэ он гэрт ирж байгаа. Тэгээд хангайн дуруунд маань бороо хор элбэг байх юм бол ингээд зуны бүтэн он гурсчих юм бол одоо манай энд бол одоо байгаль цагуурын манч таатай нөхцөл үрдэн улаан нуур устай өнгөтэй байгаа цагт одоо андаш байхгүй ер нь. Энэ баруун хойноос одоо Монгол орны үүд баруун хойноос гарч ирдэг. Баруун хойноос гарч ирсэн үйл чинь улаан нуур өнгө байх юм бол тэгэл энэ нуурыг дамжаа тэгэл урагшаа өмнө говийн чиглэлд явна. Нуур байхгүй байх юм бол баруун хойноос гарч энэ ахар хоромсоо тэгээ дэлгэр хангай дамжаал дундговийн чиглэлд явж байгаа. Бас нэг чиглэг одоо зам юуг бас заатан шүү. Одоо нөгөө агаарын чиг шиг нөгөө бороо мөрөнд дагдаг гэж нэг хуучин юу байдаг штэ. Төрөөчин бороо орсон газараа дараагийн бороо ордог. Тэр шиг манай ангийн голын энэ улаан нуур бол өмнө говийн ялангуяа энэ баруун талын сумдын байгаль цагуурыг одоо ер нь зөөлөж хурцыг оруулахад маш ач холбогдолтой тийм эко одоо систем шиг байна. Тэгээ одоо яг манай энэ одоо Занданбат
дараагаа ярьлаа түрүү хэн чандамнгаа ярьж байна. Тэр онгийн голыг байнгын урстай болгох. Одоо тохируулга хийн гэдэг тэр ажлыг бол хэрэгжүүлэх юм бол манай говьд төдийгүй ер нь энэ Монгол орны урд талын энэ хэсгээр ерөөсөн байгаль цагуурт маш таатай нөхцөл бүртгэл ийм боломжтой. Төр засаг одоо энэ үнд бол бодлогын чанартай арга хэмжээ авч энийг хэрэгжүүлвэл одоо манай Монгол орны энэ өвөр хангай, дундгой, өмнө говийн энэ олон мянган хүм мал одоо тэгэл амчин шовууч бүх амчин л одоо энэ усаар л одоо дижигдэж байдаг учраас энэ үнд бол маш таатай нөхцөл бүрднэл гэж ойлгож байна. Би энэ мандлуу сумын унган хүн энэ нутагт одоо би нэг 65 6 та хүн байна. Тэгээ одоо сүүлийн нэг 60 жилийн хугацаанд бол энэ Улаануур бол их байх үеийн ч мэдэн, бага байх үеийн ч мэдэн, за огт байхгүй байх үеийн ч мэдэн. За энэ манай энэ Улаануурын хамгийн одоо их бохомдолтой хамгийн хэцүү үе бол одоо тэр 1999 оноос 2010 он хүртэл нэг 10 жил одоо энэ Улаануур ч байхгүй он гэрхэн байгаад энэ нуурын зэгс мөгс жоо шал болоод одоо энэ бидний харагдж байгаад энэ усан дундуур нэг жаахан товчгнууд харагдаад байна шүү дээ усан дуу. Энд ч одоо байгаагүй ч тэгээ нөгөө сая нөгөө юу тасраад нуур байхгүй бол ус байхгүй болох тоон зэрэг нөгөө бут сундууд ургаад тариунд ингээ борго хундуул бөөгнөд ийм би болсон. Намайг багад энэ чи яг цементийн шал шиг галаш юм. Одоо нуур устай байх юм бол. Нэг 10 жил 10 гаруй жил Улаануур ер нь тасарсан байна шүү дээ. Тэр үед одоо энэ малчид за ингээд одоо энэ нутгийн Улаануураас мал сүргэн ундааж яадаг малчид за хүн ардын ер нь сэтгэл санаа байдал ер нь жаахан ямар хөө тэрийг нэг тэр ер нь бэрхүү байсан шүү. Одоо тэр 10 жил онг байхгүй бол Улаануур байхгүй болоход одоо энэ Улаануурын чинь голын энэ удаагсан гар хотгууд байгаа. Тэр чинь бол одоо энэ Улаануур онг байж байхад бол амнаасаа доош нэг тохой юм уу нэг ийм суу цав тийм хэмжээнд хотгийн аман дээр ус байгаа. Тэр 10 жил болох чинь хотгийн ус доош 3 метрээс цааш. Тэрнээс доош хүнд ус доош явчихд юм. Тэгтэйгэн зэрэг ч одоо хүн малг бол одоо усаа аргаач нь хотог шахуур болчихж байгаа. Энэ Улаануур онг ирэхэд бол одоо өнөөдөр ус шахаж байгаа шөнө онгирээд хотол нэг 3 хоногийн дараа бол тэр хотгийн ус өрөөсөө дэшээ хөөрөөл шахах байгаад дээрээс. Энэ онг Улаануур чинь зөвхөн дээрээ ингээд нэг ил ингээд харж байгаа бол энэ чинь газар доогуур маш их хавна. Ерөөсөө. Тэр одоо эндээс одоо нэг ямар ч байсан 2-3 км-ийн хөндөй байгаа голоос хөндөй байгаа хотгийн усал тэгээд дэшээ хэмждэг байхгүй. Тэгэхээр газар доогуур эн чинь дээгүүр зөвхөн энэ бид нар урч харж байгаа чинь газар доогуур чинь маш их шингэж байгаа. Одоо сая түрүү бид нар тэр яг одоо орж ирж байгааг харууллаад энэ хагаар хайгаар доошоо явуулдаг. Энэ бол энэ чинь ерөөсөө доошоо хичнээн метрийн гүн рүү шургад юм байгаа юм. Тэгэл ерөөсөө энэ орчны бүх газар доогуур энэ ерөөсөө хавж Чандуун доктор хэлсэн шнэ гол ингээд дээгүүрээ бидний харагдаж байгаа шиг ингэж урсж байгаа боловч бас хөрсөн доогуураа бас гол урсч идэг гэж ярьсан тийм ээ. Тэр төгдөг байх. Одоогоос нэг 4-5 жилийн манай нэг гүүр өрсөн байхгүй ингийн гол дээр. Тэгэд онг байхгүй. Хуурай сайран дээр гүүр өрж байгаа. Тэгсэн тэр нөхдүүд одоо намар барьсан. Тэгсэн чинь 2 метрийн доор ерөөсө газар доогуур чинь яг тэр сайраар онг урсч байна. Тэгээ нөгөө тулхуур хийж болдог. Тэгээ бүр өвөл хөлдсөн хойно одоо яаж хийсэн мэдэхгүй гүүр өрсөн шүү. Тэгээ нөгөө урсаад ерөөсөө яагаад тулхуур тогтоодгүй бетон юу хийх арга байдаг. Тэгэхээр бол энэ газар доогуур онг чинь зарим газараа ингээд одоо ямар ч онг тасарсан үед байнгын одоо ийм хар задгайлж байдаг газрууд бий л те. Одоо ерөөсөө ямар ч усгүй байсан онг ирээгүй байхад хардтаа байж байдаг. Тэгтээ энэ онг чинь бол яг энэ газар доогуур болохтон зэрэг нэг ил гараад даалдар бол ингээд явж байдаг тийм байж байна. Тийм учраас бол онг бол одоо энэ хүм мал энэ газрын хөрс энэ химиг тэтгдэг ер нь манай говьд одоо ер нь манай Монголд одоо ганц эх орныхан энэ говь руу явдаг голч одоо энэ онг л байгаа хамгийн том нь зүгээр баг голууд байгаа л бахал тийм баруун таагуур байдаг баг нөө орог нуур ямар нуур уучлаа нуур өдр үүдэг гол ууц. Тэгэд онгийн гол бол хамгийн том бол юу шүү дээ. Улаануур дагсан нөгөө тэжээлийн үйлдвэр шүү дээ. Тэр одоо хэдий хүртэл ажиллаж ирсэн. Тэр одоо энэ Улаануур ингээд байнгын усцтай
байгаад ах юм бол тэр тэжээлийн үйлдвэрийг сэргээх боломж ер нь хэр байдэ. Тэр тэжээлийн үйлдвэрлэл нь хавиорын одоо энэ малын тэжээлийг үйлдвэрлэж ер нь ямар хэмжээнд ажиллаж байсан юм болоо. Гэхдээ улаан нуурын тэжээлийн үйлдвэрч одоо 1970 онд бол ашиглалтанд орсон санагдаж байна. Намайг одоо нэг 10-аад настай хүүхэд байхад. Тэгэл 70 онд ашиглалтанд ороод 1984 онд одоо татан буугдсан юм байна. 14 жил ажилласан улаан нуурын тэжээлийн үйлдвэр. Яг хоо тухайн үеийн одоо тэр гурил тэжээлийн нэгдлэг гэж байсан тэрний харьяа хангаагаас одоо улаан буудай овёос 10 юу гэдэг тэрнийг татаж ирээд тэгээ улаан нуурын зэгсийг нийлүүл тэрэмдээд тэгэл багсармал тэжээл хийж байсан л да. Ер нь одоо тэр чандам дараа хэлж байлаа нэг 74 оны тоо мэдээгээр нэг 2000 тонн одоо багсармал тэжээл үйлдвэрлэе гэсэн тийм мэдээ харж байсан гэж ярьж байна лээ. Тэгээ бодоход ямар ч байсан нэг ойрын энэ өмнө говийн хойтлын нэг 4-5 сумыг бол тэжээлээр хангаж байсан баг. Намайг багад одоо энэ манай сумын ихэд одоо энэ улаан нуур манайх одоо энэ яг энэ урд харагдж байгаа энэ бууцан дээр би бас нэлээд хэдэн жил манайхаа үйлчиж байсан. Тэгэхэд л трактораар л тэжээл авчраад нэг айлд чинь 20-30 шуудагаар нь буулгачдаг. Тэгэл тэрий чинь малд өгдөг. Тэгээ тэрийг идсэн малуулууд одоо онд турахгүй сайхан ордог. Сайхан лэд байсан л да. Зөвхөн одоо ч хам тэр үйлдвэрийг одоо сэргээн ажилуулах хэмжээнд одоо очиход чам нэгдүгээр чинь улаан нуурын зэгс маань байнгын ургацтай байх хэрэгтэй баг. Тэгэхгүй бол одоо нөгөө түүхэд нь үндсэн дээр ч одоо 80-аад онд ч оноо цаг агаар жаахан ягаад хуурайшаал онгирх нь багасаал нуур усгүй болоод зэгс ургах нь ховордоод тэгэл татан буугцээд л тэжээлийн үйлдвэр чинь. Тэгээд тэр байнгын бахад намайг багад ч одоо энд би тэр одоо энд үйлчөө тэр 70-аад онд байж хад энэ улаан нуурын хулс бол хичнээн багаслаа гэхэд ямар ч байсан адуу өхөр хоёр далдархаар хэмжээнд л байдаг байсан. Тэрнээс тэр үед манай энэ багийн нэг бас нэг 7-8 мянган тэмээн дотор үйлждэг л байсан. Тэгээд өхөр баг мал олон юм үйлжнэ л адуу мадаа. Тэгэхэд улаан нуурын тэр тэжээлийн үйлдвэрээ хадсан газар бол одоо их удаж нэг хайшаашаа нэг 500 м газар хадаж чадж ирсэн юм. Тэгээ жоохон голон хул садсан газар гэдэг жоохон газар халцгаа байж идэг шин. Тэгээ тэр чинь одоо нэг 2 м өндөр мас буулгаж байгаа юм чирээсэн тэр нэг хайшаашаа нэг 500 м газар хадахтал тэр бол тэгээд баг үйлдвэрийн тэр жилийн түүхэд нөөц болдог байсан баг. Тийм учраас улаан нуур нэг ургачих юм бол тэр нэг үйлдвэрлэл явуулаад улаан нуурын хулсыг сүйтгэх чинь гэсэн асуудал байхгүй. Энэ хулс бол яадаг гэж нэг жил ургаал ургацсан дэшээ одоо тэр метр 50-аас 2 метрийн хэмжээнд өндөр ургаал тэгээд дараа жил дахиад газараас тэр түрүүчээ ургацсан дэшээ ургана гэж байна. Тэгэл жил ургаал яг хуу тэр мал идэхгүй байгаад байх юм бол өткөрөөл байна. Тоон шинээр ургаад өткөрөөд байна. Зүгээр жилдээ ичээд байх юм бол шингэвтрэл байгаад байдаг. Тэгээд тэр чинь нэг жил гараа болоод эрэхтэйгэн зэрэг аяанда салхинд өнө холоос чи биеийн дахан байгаад ингээд нуграад хуураад ингээд налаа дончдөг байхгүй юу. Тэгэл энэ бид нарыг багад чи нэгөөс ч одоо ингээд чөдөртөөмөр холсоор оруулаад олохгүй хашгаал явна. Мал чи нөгөө чимээгээр дуурдаг байхгүй юу. Тэгж л олдог байлаа шүү дээ энэ улсад. Тэмээ чи одоо би энэ дотор багад тэмээнд явдаг байхад тэмээтэй явж явахад бол одоо энэ мал харагдахгүй. Тэмээн дээр одоо хүүхэд ч одоо тэмээн дээр ангаас зогсож бөхөн түш тэмээн дээр зогсоо бас нэг одоо хүүхэд ч нэг барихад 1 м 20-30-тай байсан байлиг үү бодоход өндөр болж байжэл энэ холсонд одоо тэнд нэг мал байгаа юм байна тэнд нэг малд нэг тэмээний бүх зугуйж байна гэж хардаг байсан шүү дээ. Энэ анх усны тухай хууль 2004 онд батлагдаж ингэж эхэлсэн байдаг. Одоо ч тэгээд усныхаа талаар хэд хэдэн хууль үйлчилж байгаа юм шиг байна. Бид нарын сайн мэддэг нөгөө урт нэртэй хууль гэдэг байдаг. Та нэг энэ тал дээр нэг бас мэдээлэл хэлээч. Ялангуяа энэ урт нэртэй хууль нь өнөөдөр ямар шатнд хэрэгжиж байна. Энд дээр бас нэг өөрчлөлтүүд нэр ороод байна уу яагаад вэ? Тэгээ үнэхээр одоо энэ хууль эрх зүйн орчин бол яа харахгүй нөлөөлнө л доо. Тэгээ энэний нэг баталгаатай жишээ гэх юм бол таны сая хэлдэг усны тухай хууль бол 2004 онд анх суур хууль батлагдсан. За тэгээд энэ хугацаанд одоо 8 жил ингээд туршигдаж явж байгаад энэ дээр одоо бас усыг бол сав газраар нь ингэж одоо хуульчлах нь зөв юм байна гэдэг. Усны сав газар гэдэг шинэ нэр томьёог оруулаад 2012 онд бол шинжлээд баталсан. 5 сарын 17-нд улсын хурлаар.
За ингээд 12 онд энэ хууль батлагдахын урдхан талдаар яг вөхөр манай голуудын бүх одоо эхэн дээр ганц онголч биш ерөөсөн. Голуудын эхэн дээр буюу урсаж бүртгэх төр ихтер нь алтны ур хайнууд асар их байгуулагдсан. Орхон гол дор тэр туулдаар одоо заамар ингээл тэгэл энэ одоо ангийн голын их бол одоо тэр баруун зүүн бөөрөлжүүт одоо энэ үлтийн одоо голууд гэдэл тэр үлтийн одоо алтны ур хай гэдэг ингээд маш их одоо ур хайнууд бий болоод алтны ур хайнууд яг голын ихний өөрөөр хэлбэл голдрол дотор нь урсаж бүрэлдэхийг дотор нь ажиллаж гисэн. Тийм учраас 2009 онд бол нэлээд одоо их тэмцэл болж иж ялангуяа иргэдийн хөдөлгөөний одоо санаачлагаар тэр дундаа юу гэхтэй зэрэг бол онг гол гэсэн хөдөлгөөн байгуулагдсан одоо тэр ач уянаар энэ урт нэртэй хууль бол гарч ирсэн. За тэрний юу гэхтэй зэрэг онгийн гол нь тасарсан өмнө говийн мандлав, булган, дунд говийн дэлгэр хангай, сайхав, тэгээ хойшоогоо одоо баян гол, тэгээ 10 хэр тархт бүгд орсон уян хүртэл. Ингээ бүх одоо энэ голын дагуух сумдуудын иргэдийн хурлын дарга тэр үеийн засаг дарга нар нийлээд иргэдийн цуглуулад тэгээд иргэдийн хөдөлгөөнийг байгуулах суурийг тавьсан байхгүй. Тэгээ онг голынхан гэдэг хөдөлгөөн байгуулагдаад энэнийхэн одоо гол юмны үгтэй зэрэг бид нар хууль эрх зүйн орчныг нь өөрчлөх хэрэгтэй юм байна гэдэг энэ үндсээр бол урт нэртэй хуулийг санаачилж улсын их хуралд тодорхой лобби бүлэг үүсгэж чадсны хүчинд бол энэ хууль бол 2009 оны 7 сарын 17-ны өдөр батлагдсан байдаг. Ер нь урсацыг сайжруулж байгаа тэр одоо 2 газар далан байна гэдэг. Энэ сайн туршлага одоо хаана вэ? Манай Монголд одоо яг энийг ингээд жишээ болгоод хэлчих урсцын сайжруулсан тийм төсөл юу бүтээн байгуулалт байна уу? Байна. Одоо манайд бол тэгтээ бага байна. Манайх бол олон жилийн дундаж хурд тундас бол 200-аас хангаан бүстэй 250 мм л ордог. Говьдоо бол дундч нэг 50 мм байдаг. Ийм одоо хурд тундас багтай хуурай урамсгалтай орон. Гэтэл 2000 мм хурд тундас ордог, дунджаар ордог Солонгос улс гэхэд Солонгос улс бол үндсэндээ манай Дорнод аймгийн нутагтай дэвсгэртэй тэнцүү нутагтай газар шин. Тэгэхэд энэ Солонгос улс сүүлийн одоо 20 жилд 18 мянган одоо далан байгуулсан. Жижигхэн горих болгон дороо далан байгуулад тэр үтгийг л одоо Сеул хотын дундуур урсж байгаа хам мөрөн дөрөө бол каскадны одоо 17 чөлөөтэй далан байгаа. Олон далангууд байсан. Усан хоригдлуулж чадсан. Япон улс байна. Жилийн дундаж хурд тунц нь 2500 мм ордог далайн орон, эргэн тойрон далай. Гэтэл нөгөө борооныхон цэвэр усыг хоримтлуулж авахын тулд мөн л одоо 25,000 одоо бараг 50,000 болсон гэсэн баха. Тийм одоо жижигхэн далангуудыг бариад усан хоримтлуулсан. За гэтэл одоо энэ манайх шиг хуурай ур амьсгалтай ийм газрууд яадаг юм гэхээр хятадын одоо өмнөд бүс байна, хойдлын бүснүүд байна. Энд бол маш олон голдоор том жижиг далангууд байна. 3 хавцлын далан гэдэг хэд алдартай том далан байна. Энэ далан бол ухаантай одоо хойдлынхаа гандуу бүс нутгийг усаар хангаж усаа шилжүүлэн хойш нурсж байгаа. Ийм том жишээ байна. За Лив улс гэдэг одоо манайхаас илүү хуурай ашилтай 90% цөлдсөн газар нутгийн 90% цөлдсөн ийм одоо орон бас л одоо буурай гэх юм уу ийм одоо хөгжилтэй орон. Тэгэхэд тэнд одоо байсан Кадафийн далан гэдэг нэртэй ийм одоо том даланг хурд тундс их ордог хойд бүстэй байгуулад тэрнийхээ усыг хурд тундсны усыг хоримтлуулад урагшаа одоо нөгөө цөлийнхээ бүсийг өнөөдөр усаар хангаад тэр цөлдөө хүмүүс нь одоо амар жим сайхан аж төрж газар тариалан малаж хуугаар эхэлж байгаа жишээтэй. Тийм учраас ийм жишээнүүд бол маш олон байгаа. Одоо энд баруун Австралийн жишээг би ном болгоод гаргасан энэ байж байна. Баруун Австралийн мандрины хөндөй гэдэг их өндөр хөндөйд нэг Хелена гол гэдэг нэг жижигхэн гол одоо манай ангийн голоос бод жижигхэн. Тийм гол ангийн гол чинь бас том гол шүү дээ. Тийм гол байгаа юм. Тэр голдоор хурын усыг хуримтлах зориулалттай ийм одоо далан байгуулсан мандрин далан гэдэг. Тэнд нь 23 мянган одоо шометр ус хоримтлагдсан. Тэр усаа 530 км урагш нь Калагурын цөл гээд одоо манайхаар бол өмнө говьоос илүү цөл, жинхэнэ цөл байгаа байхгүй. Тэр нь алттай, алтны орттой газар. Тэнд огтус байхгүй. Ерөөс анган мөл цөл. Тэнд одоо шууд нис чаддгүй тийм цөл рүү авчиад 530 км газар усын татаж шилжүүл урсгаад тэгээ одоо тэр нь бол одоо Калагурын хөндөө бол алттаараа баяжаад амьдрал цэцгэсэн юм одоо маш сайхан ус нисний буйнаар одоо шинэ хот байгуулагдсан байх жишээтэй.
Яг нь зүгээр байгаль экологийн тэнцвэрийг хангана гэхээсээ илүүтэйгээр саяхан таны ярьж байгаа жишээн дээрээс харж байхад Япон, Солонгост байж байгаа тэр жишээ чинь бол эдийн засгийн хувьд бол өгөөжтэй бас л байдаг байх л та. Тэгэхээр одоо бид нар энэ онг голынхаа уртсыг сайжруулах төслөө харахтаа мэдээж байгаль экологийн тэнцвэртэй байдлыг хангах гэдэг ач холбогдлыг өгч байгаа. Тэрнээсээ гадна бас эдийн засгийн ач холбогдлыг бид нар бас илүү харах хэрэгтэй. Тэгэхээр чинь ус ихтэй газар усаа ингэж одоо далан буулгаж уртсыг сайжруулах асуудлыг чухал тавьж хийж яхад ус багтай, хурд үндэс багтай манайх бол энийг бол зайлшгүй хийх ёстой зүйл харагдаад байгаа байхгүй юу? Тийм л дээ. Ерөөсөө ус нөөцлөн гэдэг бол гадаргын ус хэдийн хэмжээний их сайн хоримтлагдсан тэр хэмжээгээр экологч гэсэн маш эерэг үр дагавар авчрах юм л та. Тэнд уур амьсгал зөөлрөн ургамал ногоо илүү одоо ургадаг болно. Үйлшил дээшээгээ одоо конденсацаар нөгөө үйл маань илүү одоо хурж бороо ордог болно. Гэх мэтээр маш олон одоо ач холбогдолтой. Говь нутагт ус ирж байна. Онгийн голын урсад сайжирч, улаан нуур сэргэж байж л говь нутгийн хөгжил цэцэглэлд жинхэнэ утгаараа эрхийг энэхүү нэвтрүүлгээрээ дамжуулан хүргэхийг зорилоо. Онгийн голыг дагаад олон амьдрал тэтгэгдэж, говь нутгийн минь хөрсөнд хурын чиг арвин байх болтугай.